Жил бүр хатан тулгоод үүсдэг асуудал бол хог хаягдал. Төрийн захиргааны нэгж болон иргэд албан байгууллагуудын санаачлахаар цэвэрлэгээ хийдэгч хаягдлын хэмжээ буурахгүй байгаа нь иргэдийн ухамсартай шууд холбоотой гэж үзэж байна. Тэгвэл хог хаягдлыг бууруулах гарцыг туулголын сав газрын захиргаанаас ийхүү тайлбарлаж байна. Голын иргэдэр бол хог хаях, хог хаягдлын цэг байгуулахад хориглдог байхгүй хуулиар. А энэ ч нөгөө эзэнгүй учраас тийм тодорхой хэмжээний бингээ цэвэрлэгээ хийгээд тавьсан ч гэсэн нэг талаараа салхиар ч юм уу зөөгдөд тарж бутна. Нөгөө талаас янз бүрийн хүмүүс очиод сонирхоод ууц авын аваад хогийг хайчдаг юм тохиолдол байна. Тэгэхээр энэ бол арын нэг хэлээд байна. Хамгийн сайн одоо хамгаалтуул ашиглалтаа зүг байна. Тэр одоо газар олгосон шийдвэрүүд одоо байгаа нийслэлээс одоо тэр газрууд нь олгосон гэж би ойлгож байгаа. Тэгэхээр тэр амралт цугалын 18 бүсийг л одоо яаралтай байгуулж тухайн аж ахуй нэгжт нь одоо энэ үүрэг хариуцлага оногдуулах юм бол одоо энэ голын эрэг давах эмх самбарын үйлдэл аянда шийдэгдэнэ гэж бодож байгаа. 2015 онд гаргасан судалгаагаар хог хаягдлын хэмжээ жилдээ 3.2 сая тонн болж өссөнийг байгаль орчны яамнаас мэдээлсэн байдаг. Тэр дундаа иргэд зуны улиралд амралт цугалгын байдлаар туул голыг зорж улмаар хог хаягдлыг нэмэгдүүлж байгаа юм. Үүнийг шийдэхэд тэмдэг тэмдэглэгээ хогийн сав байршуулахаас илүү иргэдийн ухамсарт нөлөөлөх нь чухал гэж үзэж байна. За тэгэхээр байгалийн хүчин зүйлээс гадна хүний гарын оролцоотой буюу одоо хүний оролцоотойгоор бохирдж байгаа гэдгийг бол хатан туул голын одоо сав газрыг хамгаалдаг мэрэгчлэнүүд онцлоод байгаа. Тэгэхээр хатан туулыг бохирдуулж байгаа гол шалтгааныг бид нэр арилгахын тулд иргэдэд одоо суур боловсрал буюу сургуулийн өмнөх боловсралаас өмнө экологийн боловсралыг олгох нь чухал байгаа. Нөгөө талдаа туул голыг бол дамнан одоо үйл ажиллагаа явуулж байгаа иргэд болон аж ахуй нэгжүүд өөрсдөө ухамсараараа бас хатан туул голоо цэвэрлээд хайрлан хамгаалах шаардлагатай байгааг онцлоод байна. Сүүлийн жилүүдэд барилга бүтээн байгуулалтын ажил эрчимжиж байгаатай холбоотой барилгын хог хаягдлыг туулын эрэг дагуу асгадаг зөрчил гарсаар байгаа. Тиймээс хяналтын камер байршуулж эхэлсэн байна. Хогийг ихэвчлэн шүний цагаар асгадаг учраас ийхүү камерж болжээ. Нийслэл хотод амьдарч байгаа 1.3 сая хүн амыг ундаалдаг туул голд хог хаягдлаа асгаж байгаа нь унтны усандаа шүлсээ хайсантай ялгаагүй гэж сав газрын захиргаанаас хатуу шүмжилж байгаа юм аа.